Тэнгэр доод болон гялалзахаа өмнө тэврэх гар таниугүй ч дулаахан санагдан хатуу үгний цаана хайр нуугдаж байсныг хожим ойлгоод зүрх минь зөөлрөнө. Алхах бүрд минь замыг минь гэрэлтүүлж ас тэнгэрээс харж байгаа гэдэгт итгэн унахад минь түшиж босоход минь дэм өгдөг ухаан сургаалтай дотор минь. Тэнгэрийн тэртээд амгалан нойрсоорой тэнхээ хайрласан аавдаа баярлалаа. Хүү нь үргэлж санаж явж таныхаа хийж чадаагүй уран бүтээл гүйцээж чадаагүй хүү нь гүйцээх болно. Аава хүү нь хайртай шүү тандаа. Хайртай шүү тандаа. Ааваа би санаж байна. Бүгд та минь нүгэртэй шинэ өргөж байна. Ааваа би унаж байна. Хүмүүс цаг хэвнэг, хананд цаг тогтог, амьдрал цаг хэвнэг, хөлбөг болгонд цаг дагадаг, надад ч цаг байдаг, зүүлэгч цаг байдаг, хоёрч цаг байдаг, бугуй чимдэг гүйтэй цаг байдаг, хүлээж амардаг гүгүүгээд гүцвж алдаг цаг заадаг, сумнаас хурдан алсад харван одод хорон мөчийг цаг заадаг. Энэ цагийн дунд асар том ялгаа ир нугдан хүн талд оршдог, нэгэн зэвэр чимтэрч хучирдаг, мартагдах тэр хон хостор зогсдог, нэгэн зохилдог, хүчтэй базалдаг, гол тасалдаг, гашуун унагадаг, цаг цогцолдог, сорж тоглон шалгадаг, шинж сонгон ялгадаг, хоёр цагийн гол дунах анган хаттан хавцал вэрмэг тогтохыг цаг илэрхийлдэг, тэр ядраа зогсолгүй, өдөр шөнөдөө ялгалгүй, тэр үргэлж явдаг, гэхдээ эцсийн нүстэй удаан явдаггүй, зай сольдоггүй, цэник нь маш сайн хамгийн гол нь дуусдаггүй, байнга ажилдаг, хурдан хөдөлдөг, сэтгэж бодож хүсэл зовлон зүг зүг хурдан хөдөлдөг, хурдан хөдөлдөг. Цаг эзнээ чимээ зүүж чадвал эзэнтэй энэ цаг бугуйн цаг чамин эрдэнэ. Цаг ажил хэмжээд ихийг бүтээж хойшлоо үлдээж чадвал амьдралын цаг нандин эрдэнэ. Нар мандаж жаргадаг, нэг хүн хөрсөнд мэндэлдэг, гэр бүлдээ аз жаргал авчирдаг есөн эрдэнэ. Утсан чинээ удаан амнаас үнэтэй алтан цаг одоо цаг дээр үнэтэй цаг ховор эрдэнэ. Тэд яаж эзэмдэх, яаж эзэгнэх, төлөө хаан хэзээ яаж уралдах, хэмжүүрийн чимээ, өөрийн нь хэмжээ, гарц үг хэмжүүрийг эзэмдэх, ганц отох насандаа эрэг чөлөө гал бороо цас салхийг эргүүлэх, гавал дахийг идэвхжүүлэх, хөндөгдөхгүй хамтагдан, хүлээхгүйгээр дурсагдан, зүүн хөтлөн битгэрүүлдэг, хүндлэгдэн, нандин эрдэнэ сэтгэл бүгдийг бодог дуулдаг, жаргалтай цаг үе, хүүхэд насыг санагдуулдаг, хаяа инээлэгдэг, дурсамж бүгдийг сэргээдэг, хэн нэгнээс гомдол шөнөд сунгаас сэтгэлдэн харуул хуруулдаг, зовлонтой цаг үе болгон чуд зуулгуулдаг, нэг зүй татуулдаг, хоолой зуруулдаг, дотор халааж ухаан мангааш давраадаг, алан бичиг банк санхүү гомдол гарын үсэг зуруулдаг, нүлбэн сууруулдаг, баяр баясгал амжилт бүтээл алдар авчирдаг. Цаг эзнээ чимээ зүүж чадвал эзэнтэй энэ цаг бугуйн цаг чамин эрдэнэ. Цаг ажил хэмжээд ихийг бүтээж хойшлоо үлдээж чадвал амьдралын цаг нандин эрдэнэ. Нар мандаж жаргадаг, нэг хүн хөрсөнд мэндэлдэг, гэр бүлдээ аз жаргал авчирдаг есөн эрдэнэ. Утсан чинээ удаан амнаас үнэтэй алтан цаг одоо цаг дээр үнэтэй цаг ховор эрдэнэ. Нандин эрдэнэ. It's been a long day without you, my friend. And I'll tell you all about it when I see you.